мэрэгсэн хоёр ахлах тугаач. Дээр нь ингээ гоё эвтэг ороогоод гоё тавь. Мөн мөн тэгээ хийгээд эргүүл аа тийчээд. Мэдлэг чадвар суулгах нь хоёр туслах тугаач. Ахны машинэр бийж үтсэн үү? Үгүй нөгөө нэг ингээд хийгээд үтсэн шин. Хатгур харамлаа тэнд үхлээ. Тэд нэг нэгнээ өмнө нь харж байгаагүй. Хамтарч ажиллаж үзээгүй. Гэхдээ тэд өнөөдөр хамтрагч болно. Тэдний хамтын ажиллагаа хэр сайн байсан бэ гэдэг нь нэвтрүүлгийн төгсгөлд шийдэгдэнэ. Халууд үгсэн гал тоонд өрнөх халуун өрсөлдөөний төгсгөлд нэг л ялагч тодорно. Баг тус бүрийн шалгуур үзүүлэлт бол хамгийн тансаг рестораны хамгийн шилдэг хоолыг дээд зэргээр хийж гүйцэтгэх явдал үлээ. Хамгийн сонирхолтой нь ахлах тоогоос нар гал тоонд хамгаалж цугулах хэрэггүй. Тэд зөвхөн дэлгэцээр ажиж хамтрагчдтайгаа чихвчээр харьцаж заавуурчлага өгөх ёстой. Кетчупны хажууд доор. За яагаад баг усчих вэ? Одоо наач хугацаа авчихсан шүү дээ. Эдний даалгавар нэг цагийн дотор хамгийн гайхалтай хоолыг хийх. Оо май гад, амсалтаа. За, би гонд мэддэг байд. Үй яах нь бэ? Мэдхгүй юм хийж яах гэдэг юм. Яана. Унлаа. Энэ панастаа хол идэж байгаагаар би тэр зүгээр сайхан цув хийхгүй. Өө шингийн багхайсэн ш. Гурж өгөх юм байна да. Ой боошо мой. Ахлах тоочийн заавар. Шоунда тавтай морил. Канадын Food Network-ос үүсэлтэй Chef Inyo E шоу нэвтрүүлгийг NTV-ийн уран бүтээлч Алби ёсны онцгой эрхтэйгээр үзэгч та бүхэндээ хүргэсэн. Гал гарсан өрсөлдөөн сонирхолтой, хөгжилтэй, бас ялалт ялагдалтай 14 дугаарын дараа олон зүүн үзэгчдээ санал хүсэлт ирсний дагуу бид 2 дугаар цувралаа инхүү эхлүүлж байна. Энэ цувралын турш үзэгч та бүхэндээ хөтлөгч анх баяр миний бие хамтдаа байх болно. Яг одоо цэгэрлэгцээ үзэж бидэнтэй хамтдаа байгаа үзэгч та ахлах тоогоочийн зааврыг дагахад бэлэн үү? Уламжлал ёсоор өнөөдөр манай нэвтрүүлгийн оролцогчд болон үзэгчдэд зааварчилгаа өгөхөөр 2 ахлах тоогооч, тэдэнтэй хамтран ажиллах 2 туслах тоогооч ирсэн байна. Нэвтрүүлгийн маань ерөнхий ивент тэтгэгчээр Namin Foods хайртай хүмүүстэй хамгийн сайныг нь Yubimis Sad Juice-ээрээ оролцож байна. Ерөнхий ивент тэтгэгчээр Max Group, Ил гал дээрх шарсан амт Burger King-ээр оролцож байна. Харин ивент тэтгэгчээр Эх Оронч Эко хэрэглэг түгээгч Дашванжил Газ, Газ Стор сүлжээдлгүүр, Баясах Трейд Компани, Ухаалаг эзэгтэн сонголт, Эрүүл зөв хоолтын нууц, Систа Урамлын тосороо бидэнтэй хамтран ажиллаж байна. Ингээд гал тоонд маань гал гарсан өрсөлдөөнийг авчрах хамгийн ихний ахлах тоогоочтойгоо танилцъя. Энэ бол Улаанбаагийн ахлах тоогооч Тэнгис. Алуатрин Тэнгис хүмүүс үүнийг оддын тоогооч хэмээн өргөмжлөх дуртай. Тэрээр өөрийгөө олон олон шүтэн бишрэгчдэрээ хүрээлүүлсэн нэгэн. Тэнгис бол гал тогооны шоуны жинхэнэ эрлэгэл гэсэн үг. Төвний хувьд Монголын мянган мянган үзэгчдэд хоолыг хэрхэн хийх гайхамшигыг дэлгэцээр мэдрүүлж чаддаг билээ. 2 дугаар удирдал дээр сайн сайн тоглогч нар бас орж байгаа юм шиг сонсогдсон. Тэгээд жоохон айгаал. За сайн байна уу? Сайн байна. Дахин тавтай морил. За баярлаа. Их танил гал тогоо танил орчин байгаа юм зүтэй. Оо тийм сандсан шүү дээ. Үзэгчд бас их таныг сансан баг. Одоо яллаа. Одоогийн байдлаар энэ студид ганцхан шинэ юм байна. Тэр нь би. Тийм шүү. Мэдээ хараагүй юм биш. Тийм би яа. Өнөөдөр тантай өрсөлдөх тоогооч бол бас их одоо туршлагатай, чадвартай тоогооч байгаа. Өмнө өрсөлдөжсэн тоогооч бол биш шин. Хамаагүй ороод төр үзүүлээдэг. За тэгэхээр ахлах тоогоочийн заавраар нэвтрүүлэг маань Эх Орондоо өөрийнхөө нэрийг бас дарахлах чадсан туршлагатай, авьяастай тоогооч нар ийнегэ нэгтгсэн. Ингээд эдгээр тоогоочдын нэг болох Хөх багийн ахлах тоогооч Батмөх буюу Дэмиг өрч байна. Физикч, технологичос 3 одтой тоогоочийн төвшөнд хүрсэн нэгэн бол Дэни буюу тоогооч Батмөх. Тэрээр дэлхийн номер 1 тоогоочийн шав гэдгээр бахархаж хаанч хийсэн бүтээснээрээ илүүрхэж явдаг. Түүнийг шилэгдмэл ресторанаар нь үйлчлүүлдэг эрхэм дээдсүүдээс эхлээд жирийн ардуудч бас амтахгүй таньна. Яг нөгөө телевизээр хараад чивчээр ингээ харьцаад нөгөө үнтэйгээ яг амьд харилцаа үүсгэхгүйгээр тэгж хоол хийх нь надад сонирхолтой санагдчихэж байна л да. За сайн байна. Сайн байна уу? Шоу нэвтрүүлэгт мац цаа юу. За та хоёроо зайлшгүй дээ танилцуулж байгаа тийм үү? Аа найзууд байна. За та өнөөдөр Тэнгис тоогоочтой тулцдаг билэн үү? Өдөө Тэнгистэйгээ үзэн шүү дээ. Үүний ямар нэгэн байдлаар та хоёр юу өрсөлдөжсэн үү? Тэр чинь яг өрсөлдөж үтсэн үү? Байхгүй. Тэг байхгүй тийм. Тэр мундаг Тэнгистэйгээ бас нэг дугаар дурж байгаа юм байна шүү дээ. Аа. Аа Дэвидтэйгээ ч гэсэн. Тэмцээний алтан дүрэн бол та хоёр ч хөвч зүүж зөвхөн дэлгэцээр туслахудаа хянан зааварчилж нэг цагийн хугацаанд мэрэгжлийн ресторан хийгддэг амт чанартай хоолыг хийх ёстой.
Эндээс нэг л ялагч тодорно. Үлдсэн нэг нь мэдээж ялагдал хүлээж шүтгэл амсна. Чухам хүн нь ялагч болох вэ гэдгийг мэрэгчлийн шүүгч нэвтрүүлгийн төгсгөл тодруулах болно. Ялагдал хүлээсэн тогооч усаар наадцгай гэдэг нэртэй шийтгэлийг хүлээ. Усаар наадцгай ямар байх вэ? Айгүй таширч маширт бус ус цацсан юм байлгүй те. Ялагдсан тогооч хүйтэн ус цацуулах ёстой. За ингээд ойлгомжтой. Хоёр гар барь. За би батлын үзэгч наар баталж байгаа. Ингээд хоёр ахлах тогоочоо бүхэгэндээ орж барай эцэлхийг хүсэж байна. Ингээд амжилт хүсье. За баярлалаа. За. Гэхдээ одоо л юм тэгэл бараг тоочлогтой болсон шүү дээ. Хаа нэг байгааг үздэг юм. Одоо өөрийнхөө нэг бол цуг баг болж байгаа хүнтэйгээ сайн баг болж ажиллаж байгаа ялхын төлөө одоо ажилландаа. Улаан багийн ахлах тогооч яг одоо би өнөөдөр тантай хамтран ажиллах туслах тогоочийг танилцуулах гэж байна. Энэ бол Mongolia's Next Top Model Show нэвтрүүлгийн шилдэг оролцогч эх орны маань үзэсгэлэнтэй бүсгүйчүүдийн төлөөлөл загвар өмсөгч Балжитма. Юндэн балын Балжитма. Тэрээр загварын тайз мисийн тэмцээнээр олон танигдсан. Залуухан сайхан бүсгүйн үг үйлдэл бүрийг харан хүлээгсэд цөөнгөө. Тиймээс Балжитма өнөөдөр ямар хоолыг хэрхэн хийх нь тун сонирхолтой байх нь мэдээж. Төвний хувьд аглах тогоочийн завраар шоу нэвтрүүлэхэд оролцох чин хүсэлтэй эрмэнцэлтэй байсан бөгөөд халууд үгсэн гал тогоонд инхүү өөрийгөө сорих боломж бүрдсэн юм. Гэхдээ тэр хэр сайн тогооч бол? Сайн ойлголцоод тэгэл нэг гой баг болоод ажиллахад бол энэчээс яг байд. Сандраад байгаа яа даа. Айгаад. Нэг фти сандрагаасаа гэж хүсэж байна. Түргэн ойлголт сайтай. Тэгээ хүний хэлж ярьж байгаа юм хурдан ойлгогчдаг байвал тэгэл учир нь болох байх гэж бодож байгаа шүү дээ. Харин одоо хөх багийн туслах тогоочийг танилцуулъя. Үүсгэн байгуулсан буян компаниар өөрийгөө овоглуулсан Монголын анхны бизнесмэнүүдийн нэг улс төрч Жаргал Сайхан. Тавхан улс төрч Жаргал Сайхны хоол хийж байхыг хараагүй л болов уу? Харсан гэж хэлэх хүн тун ховор гэдэгтэй мөрийцгэдэж бэлэн байна. Мэдээж буянгийн жагаа сайн улс төрч боловч сайн тогооч биш ээ. Түүний хийж чадах хоол тун цөөхөн. Завгүй байлгадаг олон шалтгааны улмаас гал тогоонд ховорхон ордог гэрээ ямагт ялалт байгуулахыг хүсдэг түүний хүсэл гал тогоонд харин биелэх болов. Ер нь улс төрч хүн яагаад хоол хийж болдгүй вэ? Бид зөрүүд ч юм уу тийм хүн байвал бас хэцүү л дээ. Ингээд халууд үгсэн халт тулааныг өрнүүлэх хоёр туслах тогоочоо клошондоо ойртож зогсохыг хүсэж байна. За ингээд бидний урд харагдаж байгаа энэ клошон дотор өнөөдөр Ахтоочийн зааврын дагуу хийх хоолны орцж ороод байж байгаа. Жагаах та ер нь галтгоон төрн цагийг хэрэг хөнгөрүүлдэг вэ? Багтаа ийм хөнгөрүүлсэн. Бидний чинь багд бол бид нар чинь маш их аавж их үгэнд орж гэртээ хоол хийдэг ус баггүй. За, Балжитма шоу нэвтрүүлэгт маань тавтай морил. Фейсбુક хуудсандаа Ахтоочийн заавраар нэвтрүүлэгт оролцмоор байна гэж бичсэн. Энэ үсэлтийг нь хүлээж аваад бид хамгийн ихний зочноор авчирсан. Хүнд айгүй том тийм мах цах ингээл стейк мстейк юм тиймэрхүү бол ялж байгаа хэцүү яж магадгүй л юм. За ингээд өнөөдрийн хоолны орцоодтайгаа танилцъя. Би яг одоо клошо нэг гэж байна. 1 2-ын 3. За өнөөдөр энд та хоёрын хийх хоолны материалууд байна. Ямар хоол хийх гэж бодож байна? Тийм нэг тийм айгүй нарийн хоол моол ялж байгаа хэцүү яж магадгүй. Зүгээр л юу ч яасан яах вэ? Одоо тэгэл таарч байгаа нэг юм дээ. Өнөөдөр та хоёрыг хийх хоол бол тахианы махан зайдастай паста гэдэг хоол хийнэ. Паста буюу гомн нь 1154 онд Сицилиэс гаралтай Итали хоолны үндсэн нэг хэсэг. Мөн манай эртний өмнө 1-р зуунд Европ нэгэн төрлийн гурилаар хийсэн хатуу зүйлийг буцалган зөөлрүүлж иддэг байсан нь одоогийн бидний мэдх паста гомнгийн өвөг байх магадлалтай гэж үздэг. Тахианы махан зайдастай паста бол маш богино хугацаанд олон хүнийг хооллох үед хийхэд хамгийн тохиромжтой хоол юм аа. Яг энэ хоолыг өмнө хийж үзчихсэн үү? Эсвэл одоо амталж үзчихсэн үү? Тий, идчихсэн. Гэхдээ нөгөө зайцаа өөрсдөө юм шүү дээ, тий. Тэгэхээр бас нэг ч ихсэн хоол ингээд сурч авч байгаа бол маш баяртай. Яг ялагч болох болохгүйгээ сайн мэдэхгүй байна. Тэгээ өнөөдөр мэдээч хэрэг бол ялахын төлөө л үзэн. За, ингээд би цагаа харлаа. 60 минутын дотор та бүхэн энэ хоолыг хийж дуусгах ёстой. Ингээд туслах тоглогч нартай амжилт хүсье. Хитэн дахиад байна чи. Хоёр том дахиад. За, нэг томыг нь авчих. За. За, газ нэг дахиагаа очиад гамсна тавьчих. За. Тэгэн гоота тэр өлөн гинцнээс нь талыг нь авчих. За, тий. Нэг фти сандрагаасаа гэж хүсэж байна. Хоёулаа бол өнөөдөр их аятайхаа амархан нэгнийгээ стресс төлөхгүй хаа. Миний хийсэн хоолыг манай гэр бүлийн хэвлэл
салахгүй л идэв. Дахиад идчих гэсэн юм л гээд идэв юм лээ. Тэр би бамбе хийдэг юм бас үнцэнтэй байх гэж. Хойд талын лав штэ. Нөгөө вагтаа үлдэхгүй л. Эн чин бүгдээр яагаад штэ. Тэгээд тастал авчих шууд. За. Йой. Энд читгтээ ингэ тасалж болохгүй зү дөөгн. Тотноо бол гэж асуусан гэж. Мөгч ясгцэн. Орон дарааллацсан штэ. Хутга авчихаас. Тайвч усны дахааны махаа ав, гурилаа ав, өдөнгөө ав. Авцсан уу? Зайчны хамиг. За, өндөг авна. Би ч тийм жоохон имлээ минь одоо. Ер нь бол ноолгоч ихтэй жоохон имэж л заяа нүдэш одоо яаж ажиллаа одоо ингэ юм хэлэхээр өдөөс буцаага загнаад авах бах таа гэж бодоод. Та эсвэл хутга авчираад наатаас хайч юм олж ирээд тасчихгүй юу? Яг урт хэрэггүй нэг метр гарын байх тул тэрийг гал авчих. За, тэр өдөнгөч авчлаа энэ сонгон мөнгө идггүй нөхцөл үү те? Сонгон авна, сармс байв, сармс авна. Энэ сармс сонгон алга байна. Халуун нөгөө укроп байна. За, тэгээд гурилаас авшаад зүгээр үү? Наа чи өөр газар гурил байна. Гурилаас авах юм уу те? Авчид өө. Хайж хаас. Талын авчих юм яаж вэ? За, тэгээд болно. Ойс юм уу ажиллах болсон. За, наасаараа нэг тавыг хийчихтэй хэвчсэн та те. Тийм их хол хийж яах юм бэ? Тэгээ наа чи жижиг юм биш тийм аа. Нэг хоёлоод нэг л хүний тоол. Тэгээ идэх юм болохгүй та. Та тэгээ нэг 3 өндөг, 4 өндөг авчихгүй. Хүмүүс амттай баг хоолыг байн байн идэж ах хэрэгтэй. Пөөх нүглэн чи амаа хоол хэрэгтэй. Ари. Та чи угаагагүй нү. Харин митхгүй та. За яг хоёул зөвл лимонор арчих чинь дараа нь алга болчихно арч. Яг угаасаа үлгийн үнэр чинь гэж аан тэмэрхэж байдаг шүү дээ. Одоо яах юм? Гурила зурх юм уу? Тогоцоо. За хоёла гурила ихлээр зурчих өгдөө. Гурила зуураад амраагаад орчихчээ. Тийм шүү дээ. За тийм бол та наад гурилдаа шууд хоёла өндгөөрөө зурнаа. Тэгээ ер нь альва нэгэн хоолны гурил зөөлхөн багт тусмаа тэр гурил амттай байдаг байхгүй. Наа чи өөр юу байна? Өөр тийг юм юм үлээ шүү дээ. Бясалгуудаа гарга. За. Бясалгуудыг хардаа. Хамгийн хатуу бясалгыг нэг авчих. Барьж үзье. Пармезан авах шүү дээ. Пармезан уу? Тийм. За энэ л юм шиг юм даа. Тийм маш хатуу барааны саван шиг багт. Барааны саван мэднэ шүү дээ. Мөнтэй? Өөрөө бодлоо шүү дээ. Сүлдтэй нөхөлч нэр хэд оных вэ? Барааны саван маа мэддэг юм болол гэж бодлоо шүү дээ. Наач яа шарын гүтэн нү. Амар хатуу нү. Тийм, айгуу хатуу бусдаасаа. За, наадгаа авчдаг. За. А бислэгнүүд манд бүгд нөгөө төнгөлөг мөнгөлөг цаасаар орооцсон байсан болохоор ерөөсөө яг ямар нь харагдахгүй. Тэгээд барьж үзчихэл хамгийн хатууг нь. За, та ер нь өмнө нь паста хийж яв. Би пастанд айгуу дургуул шүү дээ. А иддэгчгүй юу? Амсдаг. Аа, за за. За, тэгвэл одоо хоёлаа ямар ч хэсэг айтайхан паста хийгээд үзье. Ер нь энэ паста чинь Марко Поло гэдэг нэг юм хулгай хийгээд тэр Италид руу аваад явсан гэсэн үг. Аа. Манайхаар бол цойвон гурилттай бол. Нөө тийм шүү дээ. Ер нь бол тэгэл одоо цойвон эдгээр чи бүгд адилхан тэгэл үндэстэн болгон өөрийнхөө. Гөөгөө тэгээ мөрөө Марко Поло чинь энэ Монгол байж байгаа тав гэхгүй юу? Аа, харин тэгсэн байна. Аа. Одоо спагетти чинь би Италид очихоор өлсөд. Наа чи нөгөө комбайн байх шүү дээ. Миксер махны. За одоо энэ хэрэгслүүд нь л юм шиг юм миксер. Нэг цагаад өрүүлж юм байх шээ шүү. Тийм ээ, тийм ээ, олчлоо. Яа. Ийм зүйтэй. За одоо наач. Энэ нөгөө холбогчуд нь. Нэрэн гэсэн чинь алхаа. За, за жим байхгүй бол ойлоо зүгээрээ зүгээр. За наач одоо яаж ажилтай бэ ёо? Ханас шин юм гараад ирсэн шүү дээ. За ямар ч тогон залгах юм шиг үгүй тийм үү? Автомат юм уу? Тий, тогон зойло залгах хэрэгтэй баха. Тогоор л ажиллах хэрэгтэй баха. Аа, доор нь залгах. Тий. Та тэгээд пастанд дээр Марко Поло дургу авч явсан гэдгээр нь дургу байгаад байна уу? Эсвэл хоолных нь амтан дургу байгаад байна уу? Ер нь жоохон гурилаар гидсээ дөрөхтэй дургу. За, за. Тэгвэл гурилаа бат хийх хэрэгтэй байна тий. Уу энэ гурилаас жоохон өгч. Нөө авч авч наанаас. Ээ дээ. Тий. Өчтөд дээрлүүлчихв. Гэдэхтэй. Аа, жижигрэхээс гэж. Тий. Тий, одоо баха машин дэж штэ. Энийг шууд хийх юм уу? Тий. Нөгөө талаар нь. Аа, тэр арт нь хараа та. Баха. Муу муу тэгээ хийгээд эргүүл. Аа, тэгж байгаа. Тий. Босоог нь баруун тийш таа. Бишээ, дэж. Дэж. Аа. За, наанаас тэр чоочин дээр дарж байгаа. А нөгөө талаас нэгэд үз. А тэгэд арч байгаа. Биш биш биш. Йоо. Биш биш. Биш. Наадхаа ингэ дээш босгоч. А тэгээ баруун тийш нь жоглоод. Баруун тийш. Урагшгүй. Биш шинг. А за тэгж байгаа. Өөр лгуу тат. Аа.
Хоёлаа гурилаа ихтэй зурдаг нь гурилаа сайхан зураад амраах гэж зурж байгаа шүү дээ. Тий, одоо сайхан зураад амраач. Залуучууд үзэгчд энэ яах гэж ихтэй гурилаа зурсан нь ярьж хэрэгтэй шүү дээ. За, за. Тий. Гурилыг зурчаад ихтэй амраад тий. Гурилчин тэгэхээр их гоё эвэлдэг. Наа за таавар сайхан ярьчлаа дөө. За, тэгээ ер нь бол тий. Гүү чи шаах тагаа ч үздэг. А за за за. Чи ярьж та жоохон. За би ярих уу. За тий. Бас энэ цувмын ерөнхийдөө ингээ одоо тий одоо цувмын түүхээс ярих уу тий. Тий спагетти төсөн түүхийг ярьж тавьчихсан. Бахны машин руу бийж үздэн үү? Үгүй нөгөө нэг ингэдгийгээ төцсөн шүү. А за. Зээд ялгаа авах гэж та. За тэгээ хутгах нь. Нөгөө дээр үйд одоо тий санахаа нөгөө ингээл эргүүлдэг шүү дээ. Тэр махны машин нэг л юм жоохон багта харч марч гэсэн. Тэрс яг махны машин бол тий ингэж ашиглаж байгаагүй. Дахиад жоохон юу нэмэр энэ да. Хуурай гур жоохон нэмэр байна. Тэрмө. Нөгөө ихний юун дээр очиж байгаа нэмэх үү? За. За тэгээ хоёлаа наатаа чи газ дуусчихжээ. Жохон зүйл. Өө та миний гурилыг авчих. Оо тэндээс хөшөө гурил авчих. Одоо та авчиж өгөөрэй. Гэхдээ би одоо тэлж байгаа хэрэгтэй нэг тийм өмнөөс юм хэлэхээр жоохон айгаад байна шүү дээ. Тэг ин ч хасаа гэрэн. Чи пастан дээр жоохон шүд хийгээд шүлтө паст болгочихгүй та. За одоо хоёлаа наатаа газ зурж байгаа тэгээд өргөчээ. Манай хөршийг хайгуу харамч хөршөө наа. А тэгтээ хоёлаа одоо хөршөө яадаа шүү дээ. Атг гур харамлаа тэнд өглөө. Миний өрг бол алилхор тэрийн бас аваа. Дээр нь өрөө жижигхэн санаачлаад ингээд хол овордын. А тэгээ зүр зүсч. Тэгж авир хүнзгий юм байна. Зүрх арсын зүсч. Тэнгууд арсын нэг хоёр дэж нэг яраад арсыг хуулч. Арсын уу? Тий зөвхөн арсын. Аа. Аа. Тэг хоёлаа зөвхөн хоёр чэйсний махын даван заяа. За гар болоо бүрөө болгоомч. Тэгж авир чанга гэнэ бохгүй. Тэг ясан дагуулж авна шүү дээ. Яг ямар яг яаж маха ашиглах гэдэг юм мэдэхгүй болоо тэгэл бүхлээн ингээл хутгаараа ирчихлээ. Хөглсөн хөглсөн сэтгэ хэцүү байна уу? За танай гэрч чи одоо хэн хоол хийж байна да ер нь? Танай гэргийч чи хийж байна голцоо. Тийм шүү. Аха. Манай хүүхдүүд бас ийнэ. За. Чичгэн чичгэрч ирчихэд тал тал. Тэгээд наад аяруугаа хийцээ. Үнэтэй жоохон бүхэл болоод шүү. Өө чи наад дотор нь том том юм явчих. Тэр гав. А үнц үнц наваа. За. За on and off-ийн дараа дарахаар удаан дарах хэрэгтэй болов. Гэрэлмэр ласхгүй заа яаж юм бид нарийн үед чинь манюалтай эргүүлдэг үлээ шүү дээ өөрсдөө өөр залгуур малгуур адгуу наач та нэг сайн хардтаа тойруулаад аа энэ хотго байн зарпас нэвтрүүлгийн ерөнхийлөгч тэтгэгч Италийн номер 1 тос Шенген алт Люглио Заур технологийн гайхамшиг Корения зөвхөн намын электроникс ус. Солонгосын алдарт Happy Call брэнд 5 давхаргаас бүрдсэн хөнгөн цагаан алмаазны орцтой наалтхаас хамгаалсан төрхлөгтэй. Түлэгдэж наалтахгүй угааж цэвэрлэхэд хялбар. Хайруулын тавгын хамгийн төгс чанар эзэгтэй таны хэрэглээнд илүү тохиромж. Нэвтрүүлгийн ерөнхийлөгч тэтгэгч Дэлхийн брэндийг дэргэд тань намын электроникс. Шингэн алт Луглио Оливийн тос таны эрүүл мэнд гол сайхныг тэтгэнэ. Албан ёсны дистрибьютор Номин Фудс. Нэвтрүүлгийн ерөнхий ивэн тэтгэгч Макс Хүнс өдөр бүр шинэ. Вау! Бергийн зоогийн шүлний баярт нэгдэж таван үндэсний амтд шүлийг зоогдорой. 4-р сарын 16-наас 5-р сарын 6-ны өдрүүдэд Берлин зоог өдөр бүр шинэ. Нэвтрүүлгийн ерөнхий ивэн тэтгэгч, ил галын амтыг мэдрүүлэгч Бүргер Кинг. Захиалга бүрт зориулж бэлтгэсэн Beef King бүргэрийг танилцуулж байна. Beef King аргагүй том юм аа. Зөвхөн Бүргер Кингд. Beef King аргагүй том юм аа. Зөвхөн Burger King-д. Мандах нар тайвралдан ажилдаг хамт олны маань сэтгэл зүтгэл. Малчин түмний маань нэр хөдлөмрийн шинээр өглөө бүр шинэ хэрэг хүрдэг. Миний Монголын сүүгээ хэрэглэн.
2500 гаруй малчин фермерүүдийн орлогын хөсөлт үнэтэй хүү нэмрээ оруулж буй эргэлэгч танд баярлалаа. Хагас 100 жилийн турш чанараар тэргүүлсэн Монгол улсын үнэн үйлдвэр Сүв хувьцаат компани Бий Монголын Сүв. Гений өөрчлөлтгүй Сеста бүтээгдэхүүн нь бета-каротин эрдэс бодис аминд магуулсан тул таныг зүрх судасны эмгээс сэргийлж түнчлэн хорт хавдраас хамгаалах аль чухал бодлолтой. Сеста наран цэцгийн тосыг сонгон хэрэглэхийг танд зөвлөж байна. Сеста эрүүл зөв хоолол тэм үндэс. Бидний амьдралыг үн цэнтэй болгодог олон зүйлс байдаг. Эдгээр нь таны онцлон харилдаг зүйлс, таны үргэлж боддог зүйлс, таны шинэ өдөр бүрийг эхлүүлдэг зүйл. Таны урам зэргийг хөглөж, бусдаас илүүг хийлгэж чаддаг зүйлс. Гефест. Технологиос авах таны сэтгэл ханамж. Нэгний га стресс төлөхгүй хаа. Тийм их хол хийж яах юм бэ? Хөөх нүлэлж ямаа хоочтой. Авир. Ер нь энэ паста чинь Марко Поло гэдэг нэг юм хулгай хийгээд тэр Италид руу аваад явсан юм биш үү? Уин гурлаас л жоох. Өчтөд дээд үлччихээ. За таавар сайхан ялчихлаа. Одоо чи шахах дугаар шийдсэн. Махны машин руу бийж үтсэн үү? Үгүй нөгөө нэг ингэдгийгээ л хийсэн шүү дээ. Хатгур харамлаа тэлэхтэй. Аа залгуур байна мэн. Аа за тэгвэл залгуурыг олох нь дээ. Залгуур энд орно. Аа доороо байна уу? За за ашгүй. Энэ манай нөгөө хугац мэн ямар хол игээд ингээ хурдыг гэдэг юм. Аа тэр одоо хоёулаа ялцуулна асуудаг. Та одоо харин наадхаа залгаад ажиллах хэрэгтэй. За. За. Ажиллаж байна. За. Энэ нэрээ зузаам шүү. Тий, зузаа эсгэсэн. За. Бишээ, чаашига. Аа, цаатлын эсгэсэн. За за. За хамаагүй ханаас ч хамаагүй тэгээ. Йоо ёо. За хайлын оруулахгүй шүү дээ. За. Тэг ямар хоолнд илүү дуртай байгаад байна? Ер нь бол хоол бас их ихээр дургу үрд юм ба ямар ч хоол. Аа тий. Хоолыг бол аль болохоор багахын шиг амттай. Жохон хоол гэдэг их сайхан хоол идсэн мэдрэмт төрдий. Аа яг зөв. Тэгэхээр нэг баахан гурил гизрүүгээ чихэд одоо яг энийг шулцчихгүй. За шулчих, шулчих. За тэгээ. Одоо ер нь баг 20 минут өнгөрч шиг бол соёл ер нь жохон хурдлаа зүгээр юм байна. За. За вальчка ямар хоол дуртай? Би ер нь хоёр дахь олон дуртай. Гурван, гурван нэг. Тийм. Гэтэ одоо ингээд шүлмүл аягүй идэх дуртай болоо. А сахад оо. Магадгүй. За. За тэгээд наадха хамгийн жижиг нь юу вэ нөө? Хамгийн жижиг нэр нөө тий. За, найз залуутай юу? Залуу байхгүй. А хотлаа. Бодож ирсэн л. Чи нөө өнгөрчлөө. Эргүүл. А наач. Энэгөрөө? Тий. Тэгээ сармс нөгөө жижигэн болохоор яг үрээд ингээд явангуут нөгөө ухамсаа үрчих гээд жоохон тэрж байгаа хэрэгтэйсэн. Хойлоо хоцорж болохгүй ямар ч байсан цагтаа хийх хэрэгтэй. Гөө энэ одоо энэ нөхцөл ийм панальтай хоол идэж байгаагаар би тэр зүгээр сайхан цув хийхгүй. Зүгээр нэг гурил махны илүүлэх биш. Тэгээ тэнцэн гой ногоо хийж байгаа гой хийж та. Гурил мөрлийн өндөгт за одоо мах болцтой хоёр. За за маха жижиглэ хэрэгтэй. Гэс маха машид. Шууд ингэж ингэж хийх үү? Тий. Эхлээ маха хэлтэй. За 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 за. За тэгээд байна шүү дээ. За за да нааш яваарай. Давс сайд. А за наад нэг ягаан давс шиг байгаа ч нааш яв. А наата наата. За давс мөн байна уу? Та нэг амсаарай. Чи надаа хур өгчихсөн биш үү дээ. А гайгүй гайгүй. Наа чи кошер сорт гэдэг энэ ягаан ер нь зайцсан байцсан хэрэглэж давс. Давс байна. Жон хурц давс байна уу? Тийм байна, тийм. За наата авчих. За тэгээд өөр. За өөр буцаа цаашаа саяны авсан ургамлуудаас наа дээрээсээ байна шүү дээ. За наад санийс таньд заасан чи юу вэ? Та өнөртдтэй. Тань мэддэг юм байна уу? Аа энэ их хоёр шинэ. За наад чинь бол энэ зүгээр биш үү? Укроп, укроп байна уу те? Тагийн аваад ам. За наахаас авчих жоох авчих. Тий. За цаанаасаа нэг тавдах нь юу байна? Нэг базад ч юм уу нэг юм байна уу? Наад чинь. Тий. Та нэг яах юм бэ? Тим олон юм ч укроптойгоо л бай. За окей, за буцаад очих тэгвэл. Нэг олон олон юмны амт нийлүүлж хэр чинь Илсэн чихэр давс дэйлүүлсэн юм шиг бол тийм шүү дээ. За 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 за. Тэгээ бас хэвийн олох нь чухал юм байна. Тэрээр битэр ингээ модлцчих юм бол бүр пагтлаа шүү дээ. Хоолоо хийхгүй байгуул чи өөрөө хий гэж мэдэх юм шүү дээ. Мөртлөг гутал их орц мөртөө орсон шүү дээ. Үгүй хар биш залгуй. Бага. Чиийлэ сая ихэлж амссан чи юм шүү. Энэ үү? Тий.
юм чинь. Тий, наад чи бахаа. За. За, тэгээ гонд ойлоо болгоо. Гонд нь яг нутаг юм багс тий. Жагаах дээр очин гутаа, жагаах дээр манаас өнөрлөөд нэг ганц гонд олоод өгч хэлчих. Би мэдхгүй байр гээд. За, би гонд мэддгүй, та нар гонд болоод өгч. Үгүй яахан бэ, мэдхгүй юм хийж яах. Мэддэг юм аа. За, тэгээ өөр бол. Өөр бол, өөр бол. Ямар юм яа энэ тий. Гонд яг заавал байх юм байхгүй тий. Яг заавал байх юм нь бол гахаа өөх хар байх. За 3-1 гэдсэн 20 гол байсан. За хойд амжнаа амжна. За тэр гол оо наатах авчих уу наатах. Оо наатах. Наатахаас нэг хоёр халбар хэрэг хийчих. Цагаан пэст олж жоох нэг бас нэг хоёр чимхийг нэмчих юм байна. Зайд шүү дээ. Зайд чинь бас бүр амтгүй байх юм бол наа чи зүгээр нэг юу болчих шүү дээ. Нөгөө нэг газар чинь цагаан пэст өнө нутаг. Энэ нэг шар юм байна жоох. Адуу. Наатах онгойлгоод үнсгэж өстэй явна үстэй. Анкари штэй. За за ямар ч юм. Тэр юу юм бэ? Тэр бор. Наад зүүн талд байгаа. Зүүн талаас нь 3 дахь. Энэ үү? Тий. Гач юм шүү. Амар хурцл юм. Тараат авчи. Дүүс одоо тэгээд ямар ч замлч замлч гэж. За. За яаж яана чи гарч ирж гин үү? Гарч ирэхгүй л байна да. Та нөгөө талын дараа даа чи буцтгийн дараа дэн үсвэл. А за. Түр оо за ээ сах сах. За янз юм байна да. За та наадхаа дахиад нэг хийн шүү. Дахиад нэг хоёр дахь дахиад машин хийчихэ. Буцаагаад уу? Тий. Та одоо унтраагаад наадхаа авч байгаа дахиж хийгээ дахиад нэг машин хийчихэ. За тэгээ нөгөө юу ч мэдэхгүй хамт шүү. Амтсаасаа. Энд мөн баха. Мөн үү? Мөн баха. Амстаа өнөртдөө. Хурц вэ нөө? Нэг тийм гятад маягийн өндөр өрчж байна. Хурцтууд гэхдээ нэг мотчих юм шиг өндөр өрчдөг шүү. Оо тэгвэл наад цинамон юм биш үстэ. Биш аха. Чи цинамон мэднэ үстэ. Мэднэ энэ биш аха. Тийм үү? Цинамоны үлээ балар шүү ойлоо. Яг уу нөгөө жишээ гүх үү? За бод хойд наадхыг нь орхи. Тий сүүдтэй чи би өөрөөсөө яг мөн байлээ л дээ. Яг нэг юм модчих гэхлээр би гинт цинамон ч болов гэж бодчих. Тий за зэр нь болио байли. Та чи өдөн бүлэн ингэ цэвэрлж үзчихээ боо юу нэ? Идэж үзээ. Хийж цэвэрлж үзээг бай. Аа за за. Цэвэрлж байгааг нь харсан. Харж исэн тий. Жижиг хайрын тавган дээр шараад амтын үчгүй яг уу? Яг юм бэ? Шууд хийх үү? Хитээ аас туугач чин тэгэл янз бүрийн мэддэж уугаад би бод. Чи хойло тийм их хэрэггүй. Хаагуун дасчихваа. Ингээд ийм урт. Чи тэгээс өлөнгө харах хэрэгтэй. Одоо надаа доотлын хэсэг чинь амар тийм том бүдүү мүдэн байгаа. Яг нэг жигд энэ нарийнх нь хэсэг юм аа. Төөс сайн ха. Наача ярагагүй. За. Өшөө өргөдөө. За тэгээд наага доор нь шинч. Энэгээр үү? Энэгээр авчих уу? Тэг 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 тэг. За запаста. Туслах тавааш нар мань хоолоо хийж байна. Одоо бол гоймонгоо тэгээд юу нэхэн үе дээрээ явж чинь да. За цагтаа амжих юм болов яах юм бол би бас сайн мэдхгүй байна. Энэ хооронд би chicken fries идчихье гэж бодчих. 60 минут бол үнэхээр хүлээж тисэхгүй юм байна. За наа чи бишээ. Саяны цагаан шиг чинь нэг юм урагшаага нарийсч нэг юм багчлаа да. Конусто хэлбэртэй юм. Байхгүй юм да. Нөгөө машин дээр очиж хардаг тийм юм байна уу юу? Тэрийг нь дайвал авчих. Ээ за наатаа. За наатаа на машиныхаа урд тийнэ. Жагаахаас очиод хошуугч аваа авч тэр очиж авчих. Нөгөө зайцсыг хошууга. Ууш нар би юм авъя авчих. Та юу н тоогоч ямархуу царай төрхтэй хүн байгаа бол гэж бодож байна. Нилээн тийм махсагдгүй нэг жижигхэн сахад тавьчихсан хатсан толготой тухан дээр нь хөлс нь гарсан нэг тийм төрөө. Яасан бэ? Юм чи авчих уу? Юу авчих? Биш үү? Нөгөө нэг юу гоё явуулсан болтгүй. Тэгэхээр нөгөө тал хэрэглэхгүй байгаа юм чинь тэрийг аваад хийжээ. Тэгээд тэр миний гушууг аваад ингээ хоёлоо зүр сольж хийж шүү дээ. За чи онгодгоод өөрийнхөө одоо ячих угсарчих. Тэгүн гоота тэр нөгөө юугаа онгойлго. Эргүүл. Даавгаар, даавгаар. Аа за за. Бүгд цай орж байна. Цагаан юм дотч нь махан үлдсэн байгаа. Цагаан юмас алдаж байгаа. Махыг гараад үлдсэн байхаа сайн хий да. Араас нь гараар чамаа ушигч байгаа. Гарч ирв. Гарчсэн шүү. Ачир байна. Хий ороод хий. Дөөрөө дөөр. Одоо нөгөө үлдсэн байхаа хийгээд байгаа ч араас нь. За тэгээ нөгөө юу цагаан юм ороо. Аа тааш. Ноо мохнот гараад ирсэн. Барьж тоо. Унла. Машина унтраа. Машина унтраа. Оо за янц та. Гой харагдж штэ. За одоо хоёул анаатаа тэгээд за хий багаруу дараа. Хий чи дараа нь хоёул шарахд асуудал үүсэх шүү. Бууд нь үз. Хин. Оо бод хийн буудаад нөгөө цусч чи хагараад очих юм болно штэ. За нэг хоёр зангилчнаа чи задарчихмаа гэж. Тэгээд үлцэг ишгийн тайраа хийчих та. За гэлцэхгүй л айлх чи зайсаа зайдсаа зангилдсан зогсож шүү. Шахчихсан нэг чаг дараад байгаа надад ирсэн.
За, ажиллав. Бол өлөнгөө байрны гараараа. Тэгээ нөгөө гараараа дараад. Аа, нөгөө гараараа дараа. За, болно. Онтроч. За, тэгээ наа маха нийлүүлч нөгөө багтаага. Хүрөө? Тий. Ба шахаад нөгөө нэг ингээд нийлүүлч. Хоронд нь тий. Хоронд нийлүүлч. Заах тоглогч нар анхаараарай. 30 минут үлдсэн байл шүү. 30 минут үлдсэн байна. Оо, ургамлын давс юм олив дэс айданч яа. Таавар харж байгаа. Хөрчнөөс харж байгаа. Олив хийч. Аа, олив хийч. Хээс. Ита тоол хийж байгаа шүү дээ хоёлаа. Дахиад нэг газ асаагаад юу тавь? Нэг төмпөн тавиад усыгээ тавмаар байна. Хоёлаа пастагаа чана шүү дээ. Пастаны ус буцалж байгаа. Энэ нь бол 100% байгалийн гаралтай юм. Foods компани оруулж ирдэг юм. Хамттай жимс байгаа. Ингээд хамттай хоол хийхийг харангаа. Өөрийгөө бас баясгаад шүү дээ. Баг шүү. Ихэд тосчунаа ширэгдчихсэн шүү дээ. За бол надад гараараа гээ дараач. Тэгээд надад зайцаа гээ зүхэн дэч. За тэгээд тэр овд руугаа хамгийн доотлыг нь хийч. Оо хип доотоос хоёр дахь нь хийч. Аа. За таарч. За одоо хэлэг урилга орой. Ой бош юм аа. Та чи яа маш хилжсэн үү? Тэгээ наа чи амархан гоё байгаа шүү дээ. Наадхаа та нэг одоо гараад ирэхээр нь давхарлаад буцаага тэгээд л шүү. Төх хоорыг урд хоорыг урд сайн цацмаар байна. Ажилтай гурил наас нэг амтлагчнууд байсан шүү дээ. Тэрний тэнд харагдчихсан. Удаан удаа наач харагдчихсан. Хаан. За наа цагаан юм доошо байна уу? Хүр доошо. Айно. Хаан. Наа чи мэнэ. Наа гурил юм багтаа. Та үзтээ. Амсаад үзсэн. Үнэрлээд үзтээ. Айн гурил. За. За сайхан. Голдуулж байгаа сайхан. Гурилээ цацаад үзчихсэн. Зааш 5 удаа хаглаа хийх үрдэг ба. За 20 минут үлдсэн байна. Агшихуудаа туслах тавч нар анхаараарай. Галаа та багсгаарай. Галаа багсгацгаа. За цацаа тэгвэл тавьчихсан. Тэгээ зөөл эргүүлээд юм хоёла. Ер нь болж байна. Ээ да болгоомжтой. Түр авч хайрлан тавга жоохон. Аа да түр зур аваад. За юу шатах вэ? Аа тэгээд тавчих. За түр тэгээд жоохон хөрөг. За тэр орон гурилаа нэг эргүүлчих гээс. За гаргаж ирээд та. Гаргаж ирээд. Аа наач яаж тест эвгүй байна да. За дахиад гурил цаан цац дээрээс тэгж хагаад. Тэр өтгөн байна. Чингэн байна уу? Үгүй өтгөн байна. Өтгөн байна уу? Дуурайад шүү. За тэгвэл дахиад нүд өч. За. Айгуу юу юм чи явчих юм шүү наач байна тий. Тий. Явчихаар байна шүү. Одоо л яг гайгүй болчихно. За шууд над гурилаа бүгдийг ширэн дээр тавьчих. Тэгээ түнхэн дээр ширэн дээр зурчих. Тэрээ юу? Аа. Хойлоо эсвэл юу яа яа. Наа чи болохгүй бол ганжин орж байгаа бол илтчүүл яа. Бүр амар юм шүү. Наад машин чирнэг яахгүй айгүй төвхтэй. Энэ жоохон хөдөлгөнөө л дээ. За угаасаа юм хичүү. Наа чи нөгөө ширэн дээр нь нөгөө тогтоогоор нь цааш тоох болно гэж өдөөд байх байхгүй. Би тань туслах уу? Үгүй ээ. Би барьж яах уу? Зүгээр үү? Зүгээр. За. Баяд нь туслуулаад сайн давж яа гэж бодлоо. Хөөхийн тэр эмэгтэй тусласан дээр л гэдэг. Чи гоё. Бяртан уу. Дээрээс нь гээд. Хамгийн дургуун хүнийгээ ухаж байгаа юм шиг. Аа. Жаах юм бодоно ухчих тийм үү. Надад болч гоёмгоо хийх чаддахгүй харж байгаа. Хоёроо гялтгаж байгаа. За. Хараа одоо гарна гэх юм байна шүү дээ. Жохон зүгээр хөдөлсөн. Гэтэ яг оо ингэдэг тухайд тэрэг уулзсан гэдэг гайлцсан. Хөдөлгчөө дуудаад бариулчихаа та. Нөгөө эмгтээч ашиглаагүй байна. За, тийм авгаас авсан нөхрөөд их л зовхон байна. Тур зөвх юм байна да. Аа, чирсэр өөдөд тө болчихгүй байна да. Яана. Мөн үү? Мөн үү? Биш, наа чи гаснаа шүү шүү. Жагаахан ширэн дээр байна уу? Манайхыг авсан гээ очоод. Юу хийсэн? Айник авчи. Аа. За одоо тэгээд нөгөө юугаа түлхэж байгааг наадхаараа баг гэдээ асаач. Аа за. Зайц хагарч шүү юу. Та нэг зайц эргүүлч. Яг байдаг хагаруул хагарга. Хоёулаа наадч угаасаа дахиад хэрчж байгаа пастаан дээр. Гамбертэй шүл хийчихвэл яасан бэ? Даалгавчтай даалгавар. Хоёулаа паста гаад юм. Паста гаад юм уу? Тий. Эй ямар хөдлөн юм бэ? Тэр муу Италиудын паста. Манай цувь хажууд намар юм да. Уг нь тэр спагетти гэдэг машинаар хийх ёстой байтал тэр бас жоохон нэлээд тайван цаг нартай хүн хийх ажил байхгүй тэгээд илцэлтэй
онгодоо таарах зүгээр. Гой олж гин үү? Тийм байна. За, жаахан байж байгаа эргүүлнэ за. За, ахлах тагаач нараа. Хоол бэлэн болоход ердөө 10хан минут үлдсэн байна шүү. 10хан минут. Цөөнгөн голд тасчихад эргүүлдэг үстэ тэр шиг. Гэс явж. Басаад талигээд л шүү. Өглөө мөглөө гүйж яана та. А тэр өглөө эднэс хөөгчих буруу гэж байгаа шүү та. А за. Хүний эрүүл мэндэд маш муу. Ялангуяа эмэгтэй хүн өглөө гүйж болохгүй. А зүгээр сайхан алхаж болно. А за. А ер нь огцон спорт хийх бол хүний зүрх судасны үйл ажиллагаа нь маш муу гэж байгаа шүү. Одоо энэ спорт хийсэн хүмүүс чинь бүгдээрээ зүрх судасны өвчтэй болсон байгаа шүү. Ингээд ачаал ихтгэхэр бол гэж байгаа бах тий. Гэхдээ хүний зулсандх кислород хүчил төрөгч их хэмжээгээр шатард ирэхээр эсүүд нь асар хурдан өгсөлт явагддаг. Тэгээд судасны булчингийн сулралд орж эхэлдэг. Чи бол одоо хурдлж байна. За болно. Яа. Сүүлийнх амиг өөртөлдсөн шиг. За наадхаа тэгээд яач. Нийлүүлч. За ер нь тань энэ паста уд хийж идэх дэмий хоолгүй. Тун тарваад биш. За одоо хоёлаа гурил цацаадаг байна та. За одоо болсон байлгүй те. Зузаан хэр байна? Гайгүй. Наадхаа тэгээд гурилтайгаа. Цацаад байна. Цацаад байна. Түгэндөө ичих. Аа. Наад гурилмөр хийж ичих. За одоо хоёлаа харилын тавга аваад. Но пастаны ингэж гурил хийж байгааг болохоор хэрэг хуурай гуралтай авах хэвээр энэ одоо нэмгийн зузаан ямар авах хэвээр сайн мэдхгүй болохоор жан хэцүүсэн л да. За цаа аваад хэрчи ойлаа. Аа за. За тэгэл жигд гой 5 5 үгүй. За оролцогчтой анхаараарай 5 минут үлдсэн байна шүү. 5хан минут үлдсэн байна. За наад дээрээ шууд сонгон царимсаа тавь. Өө бити сандар. Тэгээ зайцаа гаргаад ир. Хүшин гурлаа яах юм бэ? Уцалтгүй байна тусч. Хийгээч та урлаа гэж тий. Би ч юм босгож нүдэг байсан шүү. Тэ хутгах шөө. Хайрлан дагуулж урлаж өгч шүү. Гэсэн аут гэсэн аут. Тасдрас урлаа. Аа, тэсээ хутгах. Сэрэгэр хутгах. Цэцгийн нүцгийн хэц юм байна уу? Эргэн тарах марах. Суу бай, тарах бай. За. Одоо ер нь өгүүлчих чинь шоёла. За. Сэнгэн суу. За та хөдөлгөөд хөдөлгөөд тарах. Тарахны чинь цаана юу байна? Мэдхгүй. Наса харитаа юм уу байна уу? Төвхөн юм, төвхөн. Төвхөн хийчих ойла. Өөр юу их юм? За, тэгэд улаан улаалын ямар нэгэн сүмс мөмс юу байна? Улаан дойл байна үү? Улаан дойл уу? Тэ. Улаан дойл татгах байна аа. Наа чи нэг маст байна уу? Аа, улаан дойл байна. Аа, нэг улаан дойл хоёрыг авчих та. Тэхүү. За. За, маст авчих за. Маст хана уу? Тэр доор харагдаад байгаа биш үү? Аа, тэр. Аа, наасаа нэг авчих за. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Макс Хүнс өдөр бүр шинэ. Та жинхэнэ Итали гомингийн амтыг мэдэрмээр байна. Тэгвэл бидэнд 100 жилийн туршлага байна. Паста Рискоза зүгээр л өөр мэт. Эргийн зоогийн шүлний баярт нэгдэж 5 үндэсний амтд шүлийг зоогдорой. 4-р сарын 16-наас 5-р сарын 6-ны өдрүүдэд Эргийн зоог өдөр бүр шинэ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент бүтээгч Ил Галын амтыг мэдрүүлэгч Burger King. Захиалга бүрт зориулж бэлтгэсэн Beef King бүргэрийг танилцуулж байна. Beef King аргагүй том юм аа. Зөвхөн Burger King-д. Beef King аргагүй том юм аа. Зөвхөн Burger King-д. Та жинхэнэ Итали гомингийн амтыг мэдэрмээр байна. Тэгвэл бидэнд 100 жилийн туршлага байна. Паста Рискоза зүгээр л өөр мэтс. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Дэлхийн брендийг дэргэд тань. Номин Электроникс. Ад жаргалтай гэр бүлийн нууц юунд оршдог вэ? Гэр бүлэрийн амт тоол хийх зураг хөгжилтөх тэр мөч. Бэко брэндийн шарх шүүгэн бүх талаас нь халдаг сүрб технологитой учраас та төрөл бүрийн хоолыг нэгэн зэрэг хийх боломжтой боллоо. Төгс хамтрагчид таны галт гоонд. Бэко бидний багт нэгт. Зөвхөн Номин Электроникс.
яагаад чи миний бүхцэн шиг санагддаг юм бол? Учир нь хамгийн сайхан дурсамжийг бид хамтдаа бүтээсэн хайрт минь. Чиний нэмсэглэл сэтгэлийг минь хөдөлгөж, зүрхийг минь догтлуулдаг. Чи минь үргэлж миний хинд ирэхэд байх уу? Нандин мөрөөдлийн минь эзэн, чиний хинд ирэхэд би үргэлж хамт байхыг хүсдэг. Хайртай хүндээ хамгийн сайхныг нь юбими. Нэвтрүүлгийн ерөнхийлөгч тэтгэгч Италийн номер 1 тос Шингэн алт Люглио. Солонгосын алдарт Хабикос брэнд 5 давхаргаас бүрдсэн хөнгөн цагаан алмазны орцтой наалтхаас хамгаалсан төрхлөгтэй. Түлэгдэж наалтахгүй угааж цэвэрлэхэд хялбар. Хайруулын тавгны хамгийн төгс чанар эзэгтэй таны хэрэглээнд илүү тохиромж. Систан АИ витаминар байжуулсан давхар дамжлагаар цэвэршүүлсэн дээд зэргийн чанартай тул хүний бие организмд холестериныг бууруулж таныг эрт өвчрөлтөөс урьдчилан сэргийлнэ. Систа 100% наран цэцгийн тосыг таны галт тоон санал болгож байна. Систа эрүүл зүүн хоолол тэм үндэс. Тэ цаашга. Аа. Баг урд гитрүүгээ чихэд. За хамаагүй ханаас ч юм уу. Өө энэ одоо энэ нөхдүүд ийм панаттай хол идэж байгаа хэрэг тэр зүгээр сайхан цув хэлэхгүй. Үгүй. Хаагнас ч юу. Өө чи надаа хур өгчихөн бишэж байгаа байл. Би гонд мэдтрээ таны гонд болох гэж. Үгүй яах нь бэ? Мэдхгүй юм хийж явах гэдэг. Би тань туслах уу? Тэгвэл би барьж явах уу? Зүгээр үү? Тэгвэл жагаахаас очоод тэр хошоогоо ч аваа явчлагаас ч авчих. Юу мэл чи авчих уу? Юу авчих. Биштэй. Онда машин авдра. Нөхрөөд ихэд зовх юм байна, хурц өгөх юм байна да. Ой, баашмай. Гамбирчээ шүү дээчүүд яасан бэ? Хамгийн дургуун хүнийгаа нухаж байгаа юм шиг. Жаах юм бодоод нухчих юм. Би юм авгаад авсан. За ер нь тань энэ паста уу хийж дээ. Пармезан гэж цартчих. Аль вэ? Пармез нэг шилтэй байгаа шүү дээ. Пест өгцөн. Бишээ, жижиг шилтэй. Тэш тэш биш юм. Наад нэг хажуучин шилтэй байгаас тэр шиг шилтэй юм байна. Ногоон өнгөтэй доор нь шүү дээ, хамгийн доор. Баруун талд. Энэ үү? Жижиг шилтэй баруун талд. Кетчупны хажууд доор. Кетчупны хажууд баруун талд ногоон өнгөтэй юм байгаас. Энэ үү? Тий. А наад та. За. Задл. Томд машаа помдор дахиад нэмчих. Яншуу гаргаад тэр ногоон сонгон гаргаад тэр. За болно. Наад нёгийг аа хийчих. Хоёр хэрэггүй юм. За яг хоёрыг хийчих. За гэлтш хонго одоо юугаа? Нөгөө юмаа гадна дээрээ тавь. Зайцаа шавж байгаа зайцаа. За наадхан хийчих. За өөр. За галаа нэмэн шүү. За. Випинг крем олоод. Наадхан хийчих. Випинг крем олоод. Хөргөч онгол. Галаа багсах. Багсасан багсасан. Випинг крем хөргөч дотор. Аа за за за. Нөгөө цэцгэн шиг юм байгаа шүү дээ. Випинг крем гэдэг нь сүүттэй сарантаа. За нөгөө тавг нь хаана та тавга ихтэй одоо наана одоо 50-аар байна. Ямар тавг? Одоо нөгөө хоолоо тавган дээр тавина шүү дээ. Хөдөлгчөөс асуух уу? А хоон чин тавгнууд харагдчихжээ шүү дээ. Энэ үү? Өө тий. Жохон тас үлдээч. За бол. За гомон гошууд наад төрсөн нөгөө пастаны нөгөө юу вэ нү? Үйдтэй тэрч үүрээд яана. Хөөе. Пастаны халбагаас аваад хөшин түмэн төрсөн, шүгэн төрсөн. Ардзар нэг юм халбагаад шүү дээ. Тий, тий, тий. Гом авдаг, тийм аа. Тэгээ наад гошууд тавган дээр гомон гошууд ав одоо. Наа чи болцсон баха. Болоогүй арай болоогүй. Тэгвэл чи одоо юу яа? Хөөе. Зайцсан хэрч тал юм. Хөндлөн хөдөл яг хурууныхаа хэмжээтэй бүгд нэрчээд. За наадхаа яаж вэ? Наад чи болж байна арай. Аа энэ дэш нэг хутгаатах та. Амж зурж байна. Наадхаа оо нөгөөхийн нөгөөхийн. Нөгөөхийн сайхан хэрчээд. Жижиглээ тий. Арай ишний хэрэггүй ишин хайчаад яг юуг нь ямаар. За. За. За тэгээ байж гараа. За одоо хоёлаа юу яа? За тэгээ очиж. За. Зөөхийг онгоодгоод нэг 4 5 халдрыг нэг хийгээд тий. Та хэгэр. 60 секунд үлдсэн байна шүү. 60 секунд үлдсэн байна. Нэг хурууны хурууны хэмжээтэй зөв бүгдийг ирчих. Аа. Хэрчтэй. Дараад. Аа. Тэш од юугаа ич. Тас руугаа ич. А энэ шууд тастай ич. Гомгоо авч гэс. За гурилаа одоо түгэл газ шүүгээд хий. Эсвэл та наанаас шууд тавчаараа тавчаараа гурилаа аваа шууд гурилаа унтарч болоо. Тавчаар байна уу? Аа тавчаар байна. За хий. Харьяа.
та дуран цаасан дээр авчаач бүгдээ. Бүр авч зүгээр авч. Хоолон готч гэсэн. Шо доорох дээш, доорох дээш сайх тараагаад шараад байна. Тэгээ хоёр тавг үлдчих. Марко бол хэлсэн бол яа, садхаагүй болох. Нүц вип грэмэ хийчих гэсэн садлаа төй. Тэгээ чиг чимэг давс хийчихтэй юу. Хэрэг хэрэг. Хадаг яа болчих. За. За юу. Наач вип гэж биш бай та. За. Майнес хийчих шүү чи. А? Өөрөөс одоо өнгөрсөн надад хамсал үз. Тийм байна уу? Тэр. Тэр бүр айгүй амьдсан. За, тавгын тавгын. За, хавчаараараа аваад ихтэй гой гой мөнгө ингээд ороогоо тавь тавган дээр. За. Гой тавг шүү. Та их гой үзүнчтэй тавг шүү. За, майнес авч. Гэс авч. Оо, май гад, амстаа. Оо, шингэн байхгүй шүү. Зүр хутгалтай одоо надад пастаа зүр гараараа шигшлээр нь хоргоо утга. Яг нэм нэм нэм. Юу нэмсэн? Гунаа та пастаа хийчихтэй. Яа. За, утга сайхан, утга утга. Өөрөө битэн санд утга. Нэг үлдсэн жоох укропо дээр нь цац. Яахан дэ. Анхаараарай, цаг дуусах болсон байна. Би сүүлийн 10 секундыг тоолж дуусахад хоёр багийн туслах тоглогчдөр бүх зүйлээ хийж дуусгасан багстай тоолж эхэллээ. За, одоо та наатаа тавьчаад ажлын байраа нэг жоох цэвэрлэхгүй. Сайхан дэ, говьч нэг юм цац. Чи нэг пастаныхаа халамгаар унах л да. За, цаахан цэвэрлэгүүтээ хоолоо наанаа. 8. За, дэ тавуулчих хүн хоолоо. 6. Аа, тоо хийчих. 5. Яс. Эвэл. 4. Өдөрөс нь гоё яншаа байна. 5. 2. 1. Цаг дуслаа за. Туслах тагаач нар маань барьж исэн юм а тавиад хошоогоо холдохыг хүсье. Бүгд хийчихвээс. За, болчихмаа. Улаан багийн туслах тагаач хийж байгаа юм а өрхөөрэй. Болсон уу? За, болсон. За, болсон шүү. Сайн арчлаа. Юм ярьж байхдаа арчаад. Аа, надад ч аа. Гараа харин сайн мэдтггүй байна. Би сүулт яг сандарч байхдаа л нэг юм их ингээл хэсэл очиж байгаа. Ингээл нэлээд л том төлчлээ. За, одоо хамгийн сэтгэл тогтлуулсан хүч бидний юм тулж ирээд байна. 60 минутын турш бид бүхэн зааварчилж хоол хийлгэсэн ахлах тагаач нартайгаа уулзах цаг ирсэн байна. Ингээд ахлах тагаач нараа өрж байна. Юу ч үгүй, өөрөө тагаач таарсан баг. Энэ жоохон магтагд туу, зүтгэн сахад та. Гэхдээ би бас жоохон айж байгаа. За, одоо загинчд өөрөө загинчсан юм байна. Тэгэхээр дараа чи ийм би төвхөн. Та ахдаг тагаач чигэд. Тэг, энэ нөхөр. Та хуйнга заах уу? Хуйн загинчлаа. Болш. Ари жоохон өөрөө. Ингээд бидний урд ширээн дээр хоёр багийн маань хийсэн хоол харагдчихвэн. Гэхдээ бид харахаас өөр зүйл хийж чадахгүй. Амтлах энэ боломж зөвхөн нэг хүнд л ногдох ёстой байгаа. Энэ бол манай нэгдүүлгийн шүүгч. Харагдах байдал болоод амтанд шүүлтийг өгөх, дүгнэлт өгөх ирэх мөндтэй хүнийг би та бүхний өмнө өргөх гэж байна. Ахлах тогооч шүүгч мөнгөн долгио хамт та бүхтээ авцгаая. Ахлах тогооч мөнгөн долгио. Монголын тогооч нарын ур чадвараар жилээс жилд өдрөөс өдөрт дээшилсээр байгаа. Үүнийг ирч болсон нэгэн бол тогооч мөнгөн долгио. Түүний ур чадварыг бишрэх багтах хүн цөөнгүү болсон. Харийн оронд 10 гаруй жил гал тогоонд ажиллахдаа дэд зэрэглэлийн рестораны тогооч болон өсөж их нутгаар эргэн ирээд энэ чадвараа олон талаар хэрэглэгч болоод үзэгч түмэнд мэдрүүлээд байна. За, сайн байна уу? Шоунда тавтай морил. За, ингээд та таны урд харагдаж байгаа энэ хүү хасгаалсан зассан ширээн дээр хол хийхдээ тун маруухан хоёр туслах тогоочийн маань хийсэн дахианы махан зайдстай паста хол маань харагдаж байна. Тавигдсан байна. Улаан багт маань ахлах тогоочоор Тэнгэс, туслах тогоочоор Загурмсэгч Мис Балжит маа оролцсон байна. Харин бид хоёрын зүүн талд Хөх багийн тогооч нар зогсож байна. Ахлах тогоочоор Батмут буюу Дэми, за туслах тогоочоор Улс төр Жаргал сайхан ажилласан байна. Манайхны Италийн нэг хойд можи аа тий. Амар хэсэ амарсоо тий уярах мэдэх юм. Жохон самдарсан зүйлтэй байхдаа цагтаа амжихгүй баларсан тий. Сүүлчийн секунд тавлаа. Тий, яг нөгөө цагт баригдаж хоол ин хэрэг жан хэцүү л байт юм. Зайцсан үнхээ супер болсон. Зайцсан өөртөө хийсэн тий. Тий, гурлаач гисэн. За, манайх дахианы махтай зайц. А тэгэд зөөхийтэй одоо гараар хийсэн таглитэл паста хийлээ. Тэгэд хайтахан шүүд уусан таарсан гэсэн л гэж бодож байгаа. За, ингээд танд онцгой ногдчих байна. Шүүгч чухам хэрэг ялагч болсон бэ гэхийг таа шийдэх ёстой. Жигнээс шүүж одлаа тэгээд яваа. Жагаахан хий хараад тэргээд жижигэрж жижигрээд яваа. Одоо цаг юу? За, шүүгчд нөлөөлөхгүй шүү. Хоёр багийн шүүгч дэрэсээ нөлөөлж болохгүй. Аа. Баа, гон аа, хүшин шүү. За, одоо бүх баг.
Саус нь юу юм бэ? Крем да биш. Крем биш ээ. Саус нь испан саус. Нэр нь майонез авсан мэт гоон тий. Үгүй ээ. Яна нэг майонез гэж саус гэж биш ээ. Юу их гэж байгаа юм бэ? Аваа ич тий. Тий хасан. За одоо хөх багийн хасыг хамсч үзье. Спайн. Наач бол зүтгэц. За яж гэр тэр нөгөө хаал наатын хоол хоёрыг харж байгаа. Наатын хоол нь арай жоохон амттай харах зүйлэл дээ. Төөх юм зузаан уурлах гэж байна. Ялж байгаа гурилд арай ямар тийм арай талддил юм шиг. За Цэнгэс цагаач хүндлэгөөс ямар нэгэн би нөгөө коммент тасаа юм ярьж байгаа. А юу нэ хоёулаа явчихлаа. Тэг манай бол гурилд арай жоохон арих юм. Айлх бол бүр ийм урууж байна. Зөв юм яа шиг. Нийсч тийм нарийнхан уулзрал бас гурилны юм нарийнхан багцдаггүй. Надад гардаа гурилны юм багхгүй бас гачин биз. Хоол бол зайц энэ хоёр маань ер нь их ойрлцоо хамттай. Гэтэ дэжгүй ер нь аль аль нь. А энэ талаас бол би яг паста гурилны их дэжгүй тий нэг л хэрчилт юм уу бас болно. Би итгэхэд нэг тавчтай гэдэг штэ. А хоёр дахь бол нөгөө соус нэг жоохон яг панк гэдэг дэрдик одоо нэг жоохон цаана нэг хамттай нэг соуслаг талыг нь үтгээр энэ ч бол мэдээ цоволсдаг тал нь бас байна. Дахианы махан бас дутхгүй ижлэх нь. Гурилны өөр стил, шинэ стил байж болно. Бусад нь бол ерөнхийдөө ойлгомжтой стил. Тэгээ аль нь илүү таалагд? Айн олон хүн харж байгаа шүү өнгөө. За та шийдвэр гаргацсан уу? Нэвтрүүлгийн ерөнхийлөгч бүтээгч дэлхийн брендийг дэргэд тань. Номин Электроникс. Та айлгуудаа гаргаад билэн үү? Номингийн бүх салбараас Philips брэндийн зэрэг амраанаас 100 мянган төгрөгөөсөө шийдлэн авалт хийгээд үзэсгэлэнд Дубай хотод аялах болно. Зөвхөн Номин Электроникс. Хүнсний бүтээгдэхүүний амт чанарыг шинээр нь хадгалах Hybrid хөргөлтийн систем. Шинчлэлийг таны гэрт. Hitachi. Нэвтрүүлгийн ерөнхийлөгч бүтээгч Италийн номер 1 тос шингэн алт Люглио. Солонгосын алтарт Happy Call брэнд 5 давхраас бүрдсэн хөнгөн цагаан алмаазны орцтой наалтхаас хамгаалсан төрхлөгтэй. Түлэгдэж наалтахгүй угааж цэвэрлэхэд хялбар. Хайруулын тавгны хамгийн төгс чанар эзэгтэй таны хэрэглээнд илүү тохиромжтой. Би гэр бүлтэй, байгалийн гаралтай, эрүүл мэндэд тустай. Сэр брэндийг сонгодог. Нарийн савлаж чанарыг шингээв. Люглио наранц цэсгийн тос. Итали чанарыг таны гэрт. Албаясны дистрибьютор Номин Фудс. Нэвтрүүлгийн ерөнхий ивент эхлэгч Макс Хүнс. Өдөр бүр шинэ. Бергийн жоогийн шүлний баярт нэгдэж 5 үндэсний амтд шүлийг зовлоорой. 4-р сарын 16-аас 5-р сарын 6-ны өдрүүдэд Берлин зоог өдөр бүр шин. Нэвтрүүлгийн ерөнхий ивент бүтээгч Ил Галын амтыг мэдрүүлэгч Бургер Кинг. Захаалга бүрт зориулж бэлтгэсэн Beef King бүргэрийг танилцуулж байна. Beef King аргагүй том юм аа. Зөвхөн Бургер Кингд. Beef King аргагүй том юм аа. Зөвхөн Бургер Кингд. Арс 100 жилийн турш чанар ар тэргүүлсэн Монгол улсын өвгөн үйлдвэр Сүү Гүнзад компани. И Монголын Сүү. Ухаалаг эцэгтэй сонголт эрүүл зөв хоол. Сергеич ус оргилон Өнгөрсөн дэвшлийн төрөлгөнд анхдагч нь болж яваа 25 жил хамтдаа хөгжсөн эрхэм хэрэгж та бүхэндээ баярлалаа. Ашван жилгээс 25 жил. Кетчупны хажууд доор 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 над нёгийг гад хийчихвэр хоёр хэрэггүй юм байна.
За яг хоёрыг хэлж байна. За гэлтэж. Нэг хорвогоо нь хорвоны хэмжээтэй зөв бүгд ирчих. Марко Бодах ирсэн бол салхаар бүлт боллоо. За чи VIP гэж биш байна да. За майнус хийчих шүү чи. Оо май гад амсалтаа. Өө шинийн багхгүй шүү. Зүр хутгал та. Ажлын байраа нэг жоохон цэвэрлчихгүй. Яг. Нэг цаг дууслаа за. Хууа. Савс нь юу юм бэ? Майнус майнус. За та шийдвэр гаргацсан уу? За ингээд шүүгч мөнгөн долгио шийдвэрээ гаргасан гэж найдаж байна. Өнөөдрийн ахтгоочын заавраар нэвтрүүлгийн ялагчаар Хөх баг. Йоо, за баярлалаа. За, ахлах тагооч. Батмун хуу юу Дэми? Туслах тагооч. Улс төр жаргал сайхан нар өнөөдрийн дугаар ялгч боллоо. Баяр үргээ. За, баярлалаа. Баяр үргээ. За, баяр үргээ шүү дээ. Жагаад додгоцтой одоо байгуул. Овн ялцсан байсан бол гоёлаа хэсэн тэгэл. Ялгцсан чинь тэгээд хамгийн гол нь тагооч асаал жоохон. Тагооч асаал очлох юм бол санагдчихсэн. За, яагаад хөх багийг өнөөдөр ялгч боллоо? За, энэ дэр бол сасэлсгийн хувьд яг миний хувьд бол арай жоохон амттай санагдсан. Яг миний өөрийн нэг амтлахаар мэдээж гурилын төсөлт жоохон тийм байсан боловч нөгөө тухайн нөгөө шүүслэг харагдцсан нөгөө хүний идэг итгэл тааламжтай гэдэг одоо зүйл талаасаа би бас авчлаа. Одоо бус нь бол ерөнхийдөө их ойрлцоо болсон. Мэдээж гурил одоо сасэлсэг хоёроор хийгдсэн паста очоод шүүхэд хэцүү энэ төр гэхээс илүү. Оо эрт нь нийцэхгүй би шүүхтнээ. Тэр хүн өөрөө л амтцгаа шийдсэн болов. За ингээд өнөөдөр манай ахлах тагоочийн заавраар нэвтрүүлэгт оролцсон улаан болон хөх багийн тагоч нартай бүгдэд нь баяр хүргээд нэвтрүүлгийн ивент тэтгэгчдийн бэлгийг гардуулахад бэлэн болсон байна. Ингээд өнөөдөр ялагч болсон улс төр жаргал сайхан танд манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хайртай хүмүүстэй хамгийн сайн нэгэн ураатай Юбими сажүсийг оруулж ирдэг нэмэн фүдси хамт олноос өгч байгаа юм хөө. Гарын бэлгийг гардуулж байна. Гэхдээ яг би нэг шпагетти хийж үзээгүй шпагетти ингэж хийх юм байна гэдэг ойлголт авсан. Ахлах тагоочтой би нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр ажилласан баясах трейди хамт олон зүйлс өгч байгаа. Билгийг гаргаж байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт маань ухаалаг гэрийн эзэгтэй сонголт эрүүл зөв хоолтынуд Сеста ургамлын төсөөрө оролцсон байгаа. Зя харин Балжтмада Дашванжил газ компани хамт олон зүйлс өгч байгаа. Энэ гарын билгийг өгч байна. Эх оронч эко хэрэглэлийг түгээх Дашванжил газ компаниас өгч байгаа. Газ сэргэлж сураарай Балжтмаа. Төрөн бас гараад төлчих шиг болсон 48 салбар дэлгүүрүүдээр эдгэр бүтээгдэхүүнүүдэ худалдаалсан. За харин Тэнгэс тогоочд нэвтрүүлгийн маань ивентчээр ажиллаж байгаа. Сеста ургамлын тусыг бэлгэлж байна. Е амин баярлалсан. Биеийн даргалыг сайжруулж арьс болон үсийг эрүүлжүүлдэг ургамлын тус байгаа. Хэрэгтэй гэж байна. За баярлалаа. Тэнцэн бүрийн үсэст нэг нь баярлаж нэг нь гунигэлдэг зам хойм. Өнөөдрийн нэвтрүүлэгт ялагдсан улаан багийн ахлах тогооч Тэнгэс та усаар наадахд бэлэн үү? Чорта нилээ. Яа нөө? Тэгээх юм усмасаар ингэ юу нөл хөшгөн. Одоо ялагдсан бол мэдээж бас хүлээхтэйсэн. Тэгэхээр шийтгэлийн өгөл гэж бодож байгаа шүү дээ. Хөгжилтэй, хөгжөнтэй шийтгэлээ ялагдсан тоогоч үүч байна. Хүйтэн усаар норгох нь түнд таатай эсвэл тааламжгүй байгааг хэлэх боломжгүй юм а. Өрн цаг ирж байгаа юм байна. Учиртай байхад гэж найдаа да. Бүгд нөгөө нэг ингэж хийгээд үзсэн шүү. Гадахгүй харамлаа тэнд үхтээ. Биш биш. Ер нь энэ паста чинь Марко Поло гэдэг нэг юм хулгай яагаад тэр Италид руу аваад ирсэн юм бэ? Кетчупны хажууд доор. Тогооч би нэг 10 секунд уцаар ярьж хэ да. Оо май гад амсалтаа. За ер нь тань энэ паста уу хийж бидний хол. За би гонд мэддэг байх. Үгүй яах юм бэ? Мэдхгүй юм хийж явах гэдэг. Хамгийн дургуун хүнийга очгоо юм шиг. Жагаах юм бодоод очтгийг. Ийм панатай хол идэж байгаа би тэр зүгээр сайхан цув хийхгүй. Ой баашаа бай. Ийм авгаас нөхрөөд ихэд зовхон байна. Хурд зовхон байна даа.